Таны худалдан авсан бүтээгдэхүүнд дараах зүйлс дагалдана. Та дараах цахилгааны холбох хэрэгслүүдийг бэлдэх шаардлагатай. Агшин зуурын ус халаагчийг угсрах заавар. Эхлээд төхөөрөмжийн тагийг нээн. Төхөөрөмжийн ард талд байгаа битүүлсэн хэсгүүдийг үзүүртэй зүйлээр зөөлөн дарж цоолно. Үүний дараа цахилгааны утсыг цахилгааны гурван ширхэг оруулганы захын хоёрт нь холбоно. Хоёр салаа утсыг алинд нь ч холбосон болно. Голын нэг оролтонд холболт хийхгүй. Дараа нь цахилгааны утсаа төхөөрөмж тогтоох байршлаас розетк хүртэл хангалттай уртаар утас тастан авч вилкэнд холбоно. Та төхөөрөмжийг арын хэсгээс нь тогтоох тулд ойролцоогоор 22 см зайтай хоёр ширхэг нүх гаргаж шурупүүдийг сайтар бэхэлж тогтооно. Төхөөрөмжийн гадна гэрийг тогтоож бэхлэнэ. Энэ үед ил гарсан цахилгааны утсыг та утас далбалагч ашиглаж цэвэрхэн доош гүйлгэх боломжтой. Ингээд төхөөрөмжийн баруун оролтонд уян хоолойг залгаж зориулалтын шүршүүрийн толгойд холбоно. Та зориулалтын шүршүүрийн толгойг заавал ашиглаарай. Төвийн шугамд холбогдсон айлууд эцсийн гаралт буюу ашиглаж байгаа шүршүүрний толгойг салгаж уг хоолойг төхөөрөмжийн зүүн оролтонд холбоно. Ингээд та розеткэнд залгуураа холбосноор суурилуулалтын ажил дуусаж байна. Зайлшгүй анхаарах ёстой нэг зүйл бий. Та төхөөрөмжийн товчлуурыг асгаалгүйгээр шууд крантаа нээж, усаа урсгаж төхөөрөмжинд бүрэн ус гүйлгэнэ. Үүний дараа товчлуурыг асааж агшин зуурын ус халаагчийг ажиллуулахад бэлэн болно. Ингээд л та үргэлж халуун устай. Атмор.